За 32 жилийн өмнө буюу 1990 оны 10 дугаар сарын 3-ны энэ өдөр Герман улс эргэн нэгдсэн байдаг. Герман улс даяараа эрх чөлөө ардчиллалд авчирсан өдрийг тохиолдуулад Герман элчин сайдын яамнаас үйл ажиллагаа зохион байгуулсан байна. Өнөөдөр зүүн болон баруун Герман нэгдсэний 32 жилийн ой тохиож байна. So we look at Germany's national days. Өдөр бол бидний ардчилал эргэн ирсэн өдөр юм. Гэвч зөвхөн манай улсаар хязгаарлагдахгүйгээр энэ үйл явдлаас хойш Монгол улсад ч ардчилал үүсэж өгдсөн. Тиймээс дэлхийн хэмжээнд нөлөө үзүүлсэн томоохон үйл явдал. Not only about Germany but it has a global impact. Мөн өнөөдөр холбооны бүгд найрамдах Герман улс Монгол улсын хооронд хоёр талт худалдаа эдийн засгийн харилцаа эхлүүлсний 30 жилийн ой тохиож байгаа. За эдийн засгаас гадна уур амьсгалын өөрчлөлттэй холбоотой олон төсөл хөтөлбөрүүд дээр Монгол улстай хамтран ажиллахад боломжтой гэлээ. But now if you ask me, I would say energy cooperation is very important. Эрчим хүчний салбарт хамтран ажиллах нь их чухал байна гэж бодож байна. Тун удахгүй дэлхийн уур амьсгалын чуулган болох гэж байгаа. Монгол улсын хувьд эрчим хүч нүүрсэн дээр тулгуурладаг. Нэг өдрийн дотор л өөрчилж чадахгүй л дээ. Гэхдээ цаашид сэргээгдэх эрчим хүч хосолсон төслүүд рүү илүү хөрөнгө оруулалт хийх бодлого баримтлах боломжтой гэж харж байгаа юм. Зөвхөн Улаанбаатар л гэхэд сэргээгдэх эрчим хүчний тал дээр бид хамтдаа олон зүйлийг хийж болох аргагүй. Үүнээс гадна хөдөө аж ахуйн тогтвортой хөгжилд зэрэг хамтран ажиллах боломжтой олон салбар байна гэж харж байна. Гэхдээ энэ зөвхөн бид юу хийх вэ гэдэг бидний гаргах шийдвэр биш л дээ. Тиймээс би танай улсын засгийн газартай хоёр улсын хамтын ажиллагааны талаар ярилцах, харилцан ойлголцсон шийдвэр хүрэх зорилготой байна. And we will come to a joint negotiation and a joint decision. And we're looking very much forward to that. Дэлхийн даяар уур амьсгалын өөрчлөлттэй холбоотойгоор улс орнууд эрчим хүчний шилжилт хийхэд анхаарч байгаа. Ингэхдээ сэргээгдэх эрчим хүч, эко, смарт гэх тодтолтой систем рүү шилжиж байна. За тиймээс цаашид эрчим хүчний хэмнэлтийг бий болох хүлэмжийн ялгарлыг бууруулах чиглэлийн төслүүд дээр хамтран ажиллах хэрэгтэйг дурдлаа. За эрчим хүчний салбар нь хүлэмжийн хийг 60-70% дангаараа ялгаруулдаг уур амьсгалын өөрчлөлтөнд хамгийн их нөлөөлж байгаа салбар юм аа.